Урбан Тогийн талаарх сүүлийн үеийн мэдээлэл дуучин шиг далаараа дайрч эхэлжээ. Рэпер Дондёр гэр бүлийн хүчирхийлэл үйлдсэн байна. Золбоо ТV шашны гаж урсгалт орсон уу? Монголын эсрэг Солонгос гэх мэт эдгээр мэдээллийг яг одоо Мичигогийн сувгаас хүлээн авч үзээрэй. Сайн уу хүмүүс минь бүгдээрээ цоошин хэмбичлэгээрээ уулзж байна. За та хэд маань сайхан наадсан уу гэдэг асуултаар энэ удаагийнхаа бичлэгийг эхлэе гэж бодлоо. За тэгээд өнөөдрийн бичлэг дээр яригдах бүх сэдвээ би сая товчхон эхлэл хэсэг дээрээ гаргаад өгсөн байгаа. За тэгээд олон долоо ярилгүй шууд үндсэн бичлэг рүү орцгоё. За манай хаан та нартаа зарын чанартай маш гоё мэдээллийг хүргэе. Ялангуяа яг одоо энэ наадмын ачаалалтай өдрүүдийн араас те одоо л ээлжийн амралтаа аваад гоё дулаан цагийг ашиглаад хөдөө явъя, амралтанд явъя гэж бодож байгаа хүмүүс маань хэрвээ байх юм бол наашаа анхаарлаа хандуулаарай. Мичиго нь Архангай аймгаар аав ээжтэйгээ хадмуудтайгаа гэр бүлэрээ маш гоё аялж одоо ирж байхдаа яг хот руу орж ирэхээс өмнө бид нэр яг Булган аймгийн Сайхан сумаас 27 км-ийн зайд байрлах Хунт хашаанд амралтын газар бол яг 3 хоног үнэхээр гоё амарсан байгаа. За би яг энэ газрын Facebook пэйжийг энэ дээрээ оруулчихъя. Тэгээ та хэд маань нийшийн холбогдоод илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой. Тэгэд яг энэ амралтын газраас 200 м-ийн зайд одоо юм нуур нь байгаа даахгүй. За тэр нууранд болохоор юм шаврын имчилгээ бол хийж болдог. Тэр шаврыг дүрхээд хатаагаад 20-30 минутын дараа яг тэр одоо шавраа буцаагаад угаахад тэр нь маш гоё имчилгээ болж өгд юм байна. Үүнээс гадна имчилгээний заалтын хувьд арсны өвчин, хордлогын нөлөөт өвчин, эхлэх зүс, нойр булчирхай, нарийн бүдүүн гэсний шархлаа зэрэг өвчний архаг үе, гэмтэл бэртлийн дараах үе, ангийн, үе мөчний өвчнөд сайн нөлөөтэй. Хотоод гэсний хууч, чихрийн шижин, эрцийн солилцооны алдагдал зэрэг дотор эрхтний өвчнөд нэн тустай ийм гайхалтай юм ашаант совилол бол байгаа. Тэгээд бас яг энэ амралтын газартай ойрхон хотоодны ашаан байт юм билээ. Тэгээ бид нар бас өглөө болгон яг тэр хотоодны ашаан дээр очиод гоё ашаан бол ууж исэн. Дээрээс гадна надад маш их таалагдсан зүйл нь юу вэ гэх юм бол хүүхдийн тоглоомын талбайтай, сакс болон волейболын тоглоомын талбайтай, за тэнгуүтэ нойлоо дотор болон гадна нойл гэж шийдээд өчгсөн. Тэгээд яг нөгөө ус нь болохоор гүний худгаас ус нь шууд татд юм билээ. Тэгэхээр усны ямар ч одоо асуудалгүй тэр нь бол маш их таалагдсан. Тэгэл хогоо шидчихсэн, тогоо шидчихсэн. За тэгээд хэрвээ өөрөөсөө хоол хийхийг хүсэхгүй байх юм бол бас хоол захиалаад хийлгээд авч болд юм билээ. Тэгээд тэндээ бас дэлгүүртэй. Тэгээд дэлгүүртэй шинээр нь хайрсан боорцог бас зард юм билээ гэх мэтчлэнтэй. Ер нь надаа энэ амралтын газар бол бүр үнэхээр их таалагдсан. Тэгээ энэ удаа яг нөгөө яаж исэн болохоор 3 хоног л бид нар бол байрлсан байгаа. Тэгээд ирэх жил бол бүр л олон хоног яг энэ амралтын газар байгаад тэр шаврын имчилгээг бүр ингээ хийгээд бүр олон хоног л баймар бол санагдчихсан. Тэгээд та хэд маань хэрвээ энэ газар руу явхаар бол энэ пэйж рүү холбогдоод бүр илүү дэлгэрэнгүй мэдээлэл аваарай манайхан. За хамгийн ихэнд яригдах сэдэв маань Урбан Тогтой холбоотой мэдээлэл байгаа. За би яг өмнөх бичлэг дээр Урбан Тогийн сүүлийн дугаар яагаад олон хүмүүсээр үзэн ядуулах болов, яагаад олон хүмүүсийн дургуг хүргв. За тэнд яг орсон хүмүүс яг ямар хуу бичлэг хийж агаад яагаад тийм сэдвийн талаар ярих болов. За энэ бүгдийн араас тэр хүмүүс яг ямар мэдээлэл тайлбарыг өгсөн бэ гэдэг талаар бүр маш дэлгэрэнгүйгээр ярьсан бичлэг маань орсон байгаа. Та хэд маань хэрвээ үзээгүй байх юм бол тэрийг үзээд дараа нь энэ бичлэгийг үзээрэй гэж хүсэж байна. Яагаад гэх юм бол тэгэхэд арай ойлгоход амар байх юм болов. За тэгээд сүүлд Урбан Тогтой холбоотой мэдээлэл гарч ирсэн болохоор яг тэр хэдийн тасалжсан тэр хэсгийг нь маш олон сайт дээр, пэйжүүд дээр дахин сэвэд байгаа байхгүй. Тэгээд хүмүүс үүнийг нь юу гэж харж байгаа вэ гэхэлэр энэ яг цаана нь уус төрийн зориултаа юм яваад байна. Албаар тэр сэдвийг бүр ингээл сенсац олгоод албаар бүр их сэвжиж цаана яг нэг уус төр юм яваад байна гэдэг яриануд гарч ирээд байгаа. За хэдүүлээ энэ талаар нь жоохон байжгаад ярих болно. Эхлээд яг одоо энэ Урбан Тогтой холбоотой. За Урбан Тогийн үүсгэн байгуулагч учрал яг ямар хуу мэдээлэл, тайлбар, сторинуудыг оруулж байгаа вэ гэдэг талаар нь хэдүүлээ эхлээд ярив. Хамгийн ихнийх нь гэх юм бол одоо ингээд намайг мөнгө авсан гэдэг байгаа юм уу те, намайг ингээд мөнгө аваад энэ болгоныг хийсэн гэдэг байгаа юм уу, би яаж тийм юм хийх вдэ, намайг одоо таньж мэддэг хүмүүс бол хэлхэл байхаа, ерөөсөө надад тийм зүйл байхгүй гэдэг байдлаар эхний сториг ол оруулсан байгаа байхгүй. За дараагийнх үеийн үр хуурамч хаягтай хүнийг ч ялахгүй гэж би итгэж байна. Би ийм зүйл хүртэх юм хийгээгүй. Зүгээр байгаарай. Миний алдаа юу юм? Өхөж үрэгттлээ үзэн ядагдах үгүй гэд гих мэтчлээ иймэрхүү юмнуудыг бол ингэж бол битсэн байгаа. Тэгэхээр учрал руу өссөн шидээр ингээд айгүйх дайраад ялангуяа гэр бүлтэй нь холбож айгүйх дайралтууд тоцсон юм шиг байна. Бас миний харсан нэг Facebook пост дээр те бараг л ингээд учрлын аав хорин салцсан ийм юм яасан гэл яг нөгөө нэг гэр бүлтэй айгүйх холбож ингэж дайрсан байгаа байхгүй.
За тэгээд яг эдгээр сторинуудыг бол ингэж оруулсан. Тэгээд түүний хамгийн сериосны стори гэх юм бол Urban гэдэг контент зогссон шүү. Шинээр доод дүү мүү нартай шилжүүлэхгүй ингээд болсон дууссан. Байхгүй шүү. Хамт суусан хүмүүс маань ч уучлаарай гэдэг сториг бол ингэж хийсэн. За тэгээд дараагийнх нь одоо нэг Urban хийж инээ цугаад цаазын ялтай удмаа бузарсан ярахчин болж байгаа хэрэгүүгээд бас юм сториг орсон. Тэгэхээр ингэж хилтлэн л ер нь бол хүмүүс дайрсан гэсэн үг байгаад байгаа байхгүй тий. Яалтчгүй нэг гэр бүл бүгдээрээ нэг урлагийн одоо жүжигчд байдаг тий. Урлагийн хүмүүс байдаг гэр бүл штэ. Тийм болохоор ингээд учрал руу айгүйх дайрсан юм болов гэж бодож байгаа байхгүй. Гэтэ миний хувьд яг иймэрхүү асуудал төр гэр бүл рүү дайрдаг энийг бол жоохон гэж боддог. Тэгээ та хэд манаас юу гэж боддог вэ? За энэ болгоны араас учирлын аав Хүсэл Баатар өөрийнхөө Facebook хаяг дээр нэгэн постыг оруулсан байгаа. За энэ постн дээрээ муу хүүг минь элдвэр дайрчил байна. Буруу. Энэ хүүгийн минь буруу. Гэтэ энэ бол аавын л алдаа. Хажууд нь байж хэлж ярьж өгөөгүй миний л буруу. Юунд ч өөрийгөө зүтгэхгүй. Ямар ч үед аав нь учрал минь ууган хүү минь. Ямар ч үед аав нь алдсан ч аав нь онсон ч аав нь миний буруу. Намайг уучлаарай ахын дүүс минь. Гэтэ буруутахтаа тэр хүнийхээ алдсан хэлсэн үгнээс илүү амар зантжилж аманд багтахгүй үгээр зөвхөн арай л зүрх шимшрэм санагдаж байна. Бусад хүүхдүүдийг ч гэсэн тэдний хэлсэн ярьснаас хичнээн дахин амарштай муугаар хараад зөвхөн вэ. Алдааг нь хэлэхдээ арай ч ингэж хэлдэггүй байгаа монгол хүн бодож тунгаан бизээ ахын дүүнер минь гэдэг ийм постыг бол ингэж оруулсан. Тэгэд аавынх нь энэ пост яг айгу хөөрхөн байгаа зү тий. За тэгээд учирлын дараагийн яригдах стори гэх юм бол яагаад хүмүүсийн хуучны юмнуудыг ухаж олоод ээлж дараалан сэвэд байдаг юм дээ. Тэдэн жилийн өмнө тэгж хэлжээгээд л ухаад байх юм а. Одоо цаг ирээдүй цаг яах болж байна гэдэг стори оруулсан. За тэгээд ер нь хараад байхад би яг өмнөх бичлэг дээрээ ч гэсэн ярьсан шүү дээ тий. Маш олон хүмүүсийн одоо ер нь л тэнд сууж исэн хүмүүсийн ингээд өмнөх бичлгүүдийг нэлээд гаргаж ирсэн байгаа. Бүр ийм бичлэг дээр ингэж ирсэн байна. Энд дээр ингэсэн байна гэл яг иймэрхүү байдлаар бүр илүү ингээд сэвж гэдэг нь бол харагдчихсан. Urban Talk-тэй холбоотой дараагийн яригдах сэдв Ганбаатар Ice-ийн талаар байгаа. За Ганбаатар Ice чинь нэлээд их рилгээл рилүүд нь ч гэсэн олон хүмүүс үзэлт хандлтыг хаад байгууллагууд ингээд хамтраад байсан шүү дээ тий. За тэгсэн чинь дахиад хэд хэдэн газар одоо ингээд мандах Ганбаатар Ice-тай ингэж хамтран ажилласандаа та бүхнээсээ уучлалт хүсье. Одоо дахиад энэ хүнтэй хамтрахгүй. Бид нар нэг л удаагийн рил дээр энэ хүнтэй хамтарсан байсан юм а гэх мэтчлээ. Мэдээлэл хийж байгаа ресторанууд бүр илүү олон гарч ирсэн байгаа. За тэгсэн чинь хүмүүс үүн дээр зарим нь ингээд бүр тоглоом нэргээ хийгээд байгаа байхгүй тий. Бар Ганбаатар Ice-ийн эмэш нэнгүүтэй мандахаар ирж үйлчлүүлээрэй гэл тий. Яг нэг иймэрхүү байдлаар жоок хийж байгааг нь харагдчихсан. Нөгөө талтай хүмүүс юу гэж ярьж байгаа вэ гэхэлэр одоо Ганбаатар Ice-тэй хамтарч ажилласандаа ингээд уучлалт хүсэж байна гэдэг байгууллагууд яг үнэндээ дахин ийм давхар маркетинг хийгээд байна. Би урд нь ерөөсөө энэ газрыг мэддэггүй байсан чинь одоо ингээд дахиж Ганбаатар Ice-тэй хамтрахгүй гэдэг энэ постыг хараад ийм газар байсан юм уу гэдгийг мэддэг болж штэ гэх мэтчлээ. Нөгөө талаас нь бас тэгж харж байгаа хүмүүсээс байсан. За би тэгээд өмнөх хүчлэг дээр TM телевизийн мэдээллийг оруулахаа мартчихсан байлээ. За яг энэ асуудалс хойшлэр гарч ирээд олон хүмүүсийн харал хандлагыг аваад явж байгаа үеэр TM телевиз нэгэн мэдээллийг оруулсан байгаа. За тус мэдээлэл дээр болохоор олон нийтийн сүлжээгээр ийм бусрамг одоо үг хэллэг ашигласан гэдгээр хүмүүсийг TM телевиз зочноор ерөөсөө уурж оруулахгүй. За үүнээс гадна бүр эдгээр хүмүүсийн тоглосон кино нэвтрүүлэг юу гэдэг тэр болгоныгоо манай телевиз ерөөсөө гаргахгүй гэдэг мэдээллийг хийсэн баггүй. За тэгээд мэдээч хэрэг яг энэ мэдээлэлт нь бол маш олон хүмүүс дуртайсан. Яг энэ л cancel culture штэ гэлтэй хүмүүс айгүй дуртай хүлээж авч байгаа гэдэг нь бол харагдчихсан. Urban Talk-тэй холбоотой хамгийн сүүл яригдах зүйл нь юу вэ гэх юм бол комедиан Амаржингийн оруулсан нэгэн пост байгаа. За энэ постныхон зураг дээр болохоор яг нэг хүний одоо чатныхын хэсгийг ингээд скриншот хийгээд оруулсан зураг байгаа байхгүй. За энэ болохоор Батболт Амин гэд нэг хүний чат байгаа. За энэ дээр болохоор яг саяны тэр бичлэгнийхэн хэсгийг ингээд линкийг аваад ингээд явуулангуудаа хай энэ мэдээллийг түгээлгэх гэсэн юм а 100,000 гэсэн те дансаа явуулаарай хөө гэдэг ийм чатны хэсэг байгаа байхгүй. За тэгээд Амарчин яг юу гэсэн бэ гэх юм бол за янзтай ийм сэвэ явж байгаа юм байна. Миний хоёр дахь спешиал дээр хөрөгчдийн контент хийж инновашн дээр цэцгэн дарга нарын эзэм өгнөөс цэвэр гэдэг хэсгийг тастаад намаагаа хонглоор чирхээр шийджээ. Энэ хоёр руу ороод 100,000-ын ажил хийгээрээ манахан асуудал нь хизээч секс порн биеийн үнэлтэндээ биш байсныг эрүүл ухаантай нэгэн мэдэж байгаа. Тэгээд энэ дээр нь дөрөлөд нөгөө хідэн залуусаас
долоон дор ихнэр хүүхдээ хүчирхийлдэг, хулгайлан уур хийдэг, ёс зүйн хувьд хамгийн аимшигтай хүмүүс цэвэр ариуны дүр тоглож эсхийг харах инээдтэй. Намайга хамж нүдэх гинэ. Нүдээ нүднаад спешиалээ бүтэн үзвэл ухаад юу ч олохгүй гэдэг байдлаар энэ юугаа постоо ингэж оруулсан байгаа байхгүй. Тэгээд яагаад амарчин ийм одоо постыг оруулсан бэ гэх юм бол яг энэ асуудалтай холбоотой яг энэ бас амарчангийн нэгэн одоо комеди дээр хэлжсэн үгнүүдийг нь бас гаргаж ирсэн байгаа. За тэрэн дээр нь болохоор амарч яг юу гэдэг вэ гэхлээр дэлхий дээр 97 тэрбум доллар эргэлздэг одоо бизнес хийх юм бол өрсөлдөгчгүй энэ улсууд өрсөлдөгчгүй нэг салбарт хэдүүлээ хөрөнгө оруулалт хийдэг юм уу гар бие орцуулмаар байгаа. Тэр нь порно салбар байхгүй. Энэ дэлхий та нар одоо манай дотоодын нийт бүтээгдэхүүн 12 тэрбум доллар. Манай Монгол улсыг бүтнээр ингээд нийлүүлээд 4 6 7 8 дахин үржүүлээд гарууд төгөлдөж байгаа заяа тийм. Порно салбар бол амар салбар. Ер нь ингээд хамтд нь бас сэвэд байгаа гэдэг нь бол харагдчихсан. Миний харсан хэд хэдэн пэйж дээр хэд хэдэн юмнууд дээр яг ингээд хануу амарчин ер нь энэ комеди хийдэг хэдэн гар үзэж яг л иймэрхүү хүмүүс байж тийг гэх мэтчлэн иймэрхүү сэвэ бас ингэж явж байгаа гэдэг нь бол харагдчихсан. Дараагийн яригдах сэдэв маань дуучин хишиг талаатай холбоотой мэдээлэл байгаа. За саяны хэд хоног бас л яг дуучин хишиг талаатай холбоотой юм фэйсбүүкээр дүүрэн гарч ирлээ шүү дээ. Та хэд маань хэрвээ фэйсбүүк ашигладаг бол харсан байх гэж бодож байна. За энэ болгон хаанаас яаж гарч ирсэн бэ гэх юм бол хамгийн эхлээд энэ 7 сарын 21-нд Гэрэл Цолмон гэдэг хүний фэйсбүүк дээр оруулсан нэгэн бичлэгээс нь хамаарч гарч ирсэн нэг бичлэг байгаа. Энэ хэсэг дээр нь яг дуучин хишиг далайгийн ярьжсэн яриаг нь ингээд тастаад оруулчихсан байгаа байхгүй. Тэгэд энэ бичлэг дээр хишиг далай юу гэдэг вэ гэхэлэр юм л ингээд урлагийнхан гэх юм аа. Тэгэд үнэхээр тийм л юм бол та нар зөвөр сонсгоо болчооч үзгээ болчооч гэдэг бичлэг нь ингээд одоо гарч ирсэн байгаа. Муусан урлагийнхан гэл тээ. Тэгвэл тэгэл дуугийн сонсгол болчооч зүгээр харахаар болчооч ямар шаардлага байгаа. Энэ бичлэгийг 799 мянган хүн үзчихсэн байсан. Одоо гэхдээ энэ тон бүр бас ихсэн болов уу гэж бодож байна. За би бас тэгээ гайхаад нэрэл ингэж хэлсэн бахта яг юунаас болоод ингэж хэлсэн болоо гэж бодоод дуучин хишиг далайгийн одоо өөрийнх нь фэйсбүүк хаяг руу норсон чинь за тэрээр яг ямархуу тайлбарыг өгсөн байсан бэ гэх юм бол энэ ингээд жилийн өмнөх бичлэгээ яагаад одоо заавал энэ ингээд дахиж гаргаж ирээд ингээд сэвэд байгаа юм бэ гэдэг байдлаар тэр бичлэг ингэж хийсэн байгаа байхгүй. Яг тэгэж оруулсан бичлэг нь болохоор яг тэр бичлэгээс ингэж бүтнээр нь оруулаагүй. Яг нөгөө нэг өнгөрсөн жил ингээд дуучин саран туяатай холбоотой нэг мэдээлэл асан явж ирсэн шүү дээ тий. Гадны орн ингээд тоглолтоо хийлээ. Тэгээд тоглолтын хүмүүс үзсэн үзээгүй гэл бас ингээд бөө юм болоод байсан шүү дээ. Яг тэр үеэр хийсэн стори гинэ. Хай манайхан зя өчтөр Австрали улсын за Wind одоо манай дуучин саран туяа гавьяат маань тоглолтоо хийчихсэн юм байна. Тэгээд Торрент гэдэг охин зохион байгуулад тэгээд сарнтай ирчүүд бол 20 хүн цуглаад тэгээд дээрээс нь 4 цагаас 9 цаг хүртэл ингээд үзэгчтэй хүлээгээд тэгээд бас маргааш нь өөр газар тоглолттой учраас ингээд явсан юм байна. Тэгээд бас сошиал дээр одоо маш мухагаар ингээд юу бас юм идэхгүй тэгээд тэр уран бүтээлчийн ард ямар асуудлууд эрсдлүүд үүсч байдаг гэдгийг идэхгүйгээр бас манайхан маш их дайрж байгаад харамсаж байна. Үүнээс нь болоод буюу одоо яг нүуний дуучин хишиг далайгийн те урлагийнхан л гхийн гэдэг тэр бичлэг нь маш олон хүмүүст хүрснээс болоод хүмүүс яг үүн дээр нь дургуйцлаа илэрхийлж эхэлсэн. Одоо бүр ингээ хамраас өчжээ. Анх өөрөө хин байж байгаад хин болчоод ингэж байгаа гэх мэтчлэн те. Ялангуяа яг нэг эмэгтэйгийн бичлэг нь нэлээд олон хүмүүст хүрсэн байгаа. За энэ болохоор гигэн гэдэг одоо фэйсбүүк хаягтай эмэгтэйгийн оруулсан бичлэг байгаа байхгүй. За энэ бичлэгийн мөн яг энэ 7 сарын 21-ний өдөр оройн одоо 20 цаг 46 минутанд оруулсан байгаа. За энэ дээр юу гэж ярьдаг вэ гэхэлэр та нар л бол дайр штэ өөр хин рүү дайрах юм бэ? Одоо жишээлбэл намайг хүмүүс танихгүй чамайг хүмүүс танин залуучууд хүүхдүүд чамаас үлгэр дуурайлал авч байгаа чамайг харж байгаа. Тэгэхээр зөв үлгэр дуурайлал үзүүлэхгүй л болохгүй штэ. Чи одоо хин байж байгаад хин болчоод ингэж байгаа юм бэ гэдэг байдлаар тэр бичлэгээ хийсэн байгаа байхгүй юу? Шигтлэг чи юу яриад байгаа юм бэ? Урлагийнхан ингээл та нар руу дайрах юм. Та нар л дайрна штэ. Юу яхаараа та нараас өөр өнлөө дайрдгийг. Намайг хинч танихгүй. Чамайг болуулаа штэ тий бүгд таньж байгаа. Тэгэхээр чамайг энэ олон хүүхдүүд залуучууд бүгд харж байгаа. Үлгэрлэн дуурайна. Чамайг шүтэн биширж юм фэнүүд байна. Тэгээ энэ хүмүүстэй зөв үлгэр дуурайл ламнаас гарч байгаа хийгээ маш сайн бодохгүй бол тэнгэр дээрээс буугаад ирсэн юм шиг ийм их цанта намайг тэгвэл сонсгоо болмол гэж ингэж ийм том юм ярьж болохгүй шүү чи хөөе. Чи саяхан университет сонгод ороод маргажин жилөө модон чихэр тараагаад шүүгчдүүд дуудуулаад явж лээсэн. Тэг чи одоо хүмүүс чамааг ухурдан хайрлаад үдэ зэрэгтэй арт түмэн чамааг сонсоод энэ зэрэгтэй гоё гараад ирсэн. Энэ хиний хүчинд ийм өөрийгөө ийм болсон гэж бодож байгаа.
Энэ ярианаас нь гадна хүмүүс жүжигчин Мөнх Далайг Хишиг Далайгийн одоо нөхөр мөн биш гэдэг бас нэг яриа маргаан гарч ирсэн байгаа. Гэтэ миний нэг сонсч ирснээр хэдэн жилийн өмнө бас яг энэ яриа гараад идэгсэн байхгүй. Жүжигчин Мөнх Далай Хишиг Далай хоёр бол ингээд гэрэлсэн. Тэгээ Мөнх Далай урд нь 3 хүүхэдтэй их нэртэй байсан. Гэтэ салаад Хишиг Далайтай суус юм уу, салаагүй байхдаа суус юм уу гэдэг нь ингээд тодорхойгүй. Тэгээд энэ хоёроос дундаасаа нэг хүүхэдтэй болсон гэдэг яриа бол гардаг байсан. Гэтэ ерөөсөө батлагдсан, нотлогдсон зүйл бол байхгүй. Аль нь энэ яг үнэн мэдээлэл юм аа, худлаа мэдээлэл юм аа гэдэг юм уу? Яг тиймэрхүү тайлбар мэдээлэл оруулсан зүйл бол ингээ байдаггүй, яваад байдаг байсан. За тэгсэн чинь энэ жил яасан бэ гэхээр яг энэ баяр сайхан, мэд сайхан гэдэг одоо Facebook хаягтай хүний постоос нь хамаарат хүмүүс энэ хоёр ихнэр нөхөр гэдэг нь үний юм байна гэж одоо бодох болсон байхгүй. За энэ постоо болохоор 5 дахь төрийн тусламжийн машина хүлээлгэн өглөө. Ар халахын алдарт дуучин цэцэрлэг сумын уугуул Хишиг Далай болон түүний хань миний анд Мөнх Далай нарын урилгаар Ар хангай аймгийн цэцэрлэг сум үүсгэн байгуулагдсны 100 жилийн ойн баярт оролцлоо. Энэ үеэр Улсын хурлын гишүүн Ёцон байнгын хорооны дарга Хэрлэн болон нөхдийн хамтаар бүгд найрамдах Солонгос улсад үйлдвэрлэсэн бүрэн тоноглогдсон 350 сая төгрөгийн өртөг бүхий төрийн тусламжийн автомашиныг цэцэрлэг сумын эрүүл мэндийн төвд хандивлаа. Ингэснээр Ар хангай аймагт хүлээлгэн өгч буй 5 дахь төрийн тусламжийн автомашин болж байна. Өмнө Цэнхэр Эрдэнэ булган хотонд Эрдэнэ мандал сумдад ижил төрлийн автомашиныг хүлээлгэн өгсөн бөгөөд таашаад үлдсэн 14 сумыг бүрэн хангах ажлыг улсын төсвөөс нэгч төгрөгийн нэмэлт зардал гаргахгүйгээр үе шаттайгаар хэрэгжүүлж байна. Тэмдэм иргэд хотогт хувилгааны үлгий болсон цэцэрлэг сумын уугуул сугуул иргэд очид төлөөлөгчид та бүхэндээ сум үүсгэн байгуулагдсны 100 жилийн түүхтэй баярын мэндийг өргөн төвшүүлье гэдэнгүүтээ Хишиг Далайг болон Мөнх Далай хоёрыг хоёулангийн меншн хийсэн байсан байхгүй. Тэгэд хүмүүс энэ хоёр ихнэр нөхөр гэсэн үний юм шүү гэл ингээд яг сошиал дээр шуугаад хэлсэн л дээ. Миний хаарснаар нөгөө мэдгүй зүйлээ асуу гэд групп байдаг штэ тий. Тэрэн дээр ингээ хүмүүсээс оруулаад явж байгаа гэдэг нь бол харагдчихсан. Тэгээд яг тун удахгүй энэ постоо зассан гэдэг нь бол харагдчихсан. Одоо яг түрүүний өмнөх постн дээр гэх юм бол одоо энэ цэцэрлэг сумын уугуул Хишиг Далай болон түүний хань миний анд Мөнх Далай гэдэг ингээд бичсэн байсан шүү дээ тий. Яг энэ хэсгээ устгаад за тэнгуүтээ доор нөгөө нэг Хишиг Далай Мөнх Далай гэд хоёуланг нь меншн хийсэн байсан бол зөвхөн Хишиг Далайг үлдээнгүүтээ Мөнх Далайг меншн хийснэ ингээд устгахчихсан байгаа байхгүй юу. Энэ постноос нь гадна энэ постны хоод зураг дээр одоо Хишиг Далай Мөнх Далай бүгдээрээ хамт байгаа зургийг бас оруулчихсан байсан л да. Тэгэхээр юу нэлээд магадлалтай болов гэж би ч асуувдаа бодоод байгаа. За тэгээд энэ нэргүү тэмдэглэл гэдэг Facebook пэйж дээр бас яг энэ хоёртой холбоотой постууд орсон. Жүжигчин Мөнх Далай эхнэр 3 хүүхдээ орхин дуучин Хишиг Далайтай гэр бүл болоод хэдэн жилийн нүүр үзэж байна. Хосууд хамтын амьдралаасаа нэг хүүтэй бөгөөд хүмүүс тэр болгоо мэддэггүй ба хосууд ч маш ихээр нууцлдаг юм а. Хосууд Ар хангай аймагт наадамлаж яваа зураг ил болжээ гэтэнгүүтээ яг энэ наадмынхан те яг өмнөх нөгөө хүний пост дээр орсон байсан зургийг нь болон бас бусад зургуудыг ингэж хавсаргаж оруулсан байсан. За үүнээс гадна Хишиг Далайтай холбоотойгоор хүмүүс яг л нөгөө түрүүний ярьсан яриан дээр нь те өөрөө өстө хийм байсан юм байж гэх мэтчлээ. Ер нь нөгөө Хишиг Далай жаах Universe Based Songs дорж ингэж гарч ирчихсэн шүү дээ те. Яг тэр үеийнхэн зургийг оруулаад одоо үеийнхэн зургийг оруулаад ингэж харьцуулаад нэлээд олон постууд бол явж исэн. За хамгийн ихнийх нь гэх юм бол энэ уран чимэг Нямсүрэн гэдэг хүний оруулсан пост байгаа байхгүй. За үүн дээрээ Хишиг Далай Наки хоёрын дуулсан Аз жаргал дунд дуртай. Одон дэлхийн монголчуудын наадмаар бүтэн тоглолтыг нь үзээд үнэхээр бахархсан. Яаж ингэж өөрчилж чадваа гэж болтын дуулаг дуу түүнд зориулагдсан мэт. Авьяастай хөөрхөн өхнөөс хичээл зүтгэл хөдөлмөрөөрөө рок попын нэгэн тод төлөөлөл болжээ. Бахархмаар юма гэдэг постыг оруулсан байна. За үүнээс гадна урсгалд сур хийлгсэн хүн уурлаад байж болохгүй үсттэй ха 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 гэдэг байдлаар оруулсан байна. Гих мэтчлэн хэд хэдэн пэйжүүд болон хувь хүний аккаунтууд дээр яг нь Хишиг Далайгийн харьцуулсан зургуудыг хүмүүс оруулсан гэдэг нь бол харагдчихсан. За ингээд яг нэг 2-3 хоног бол Facebook дүүрэн Хишиг Далайгийн талаарх мэдээлэл явж исэн. Тэгсэн чинь Хишиг Далай сторигоор ч юм уу да яг эдгээр үйл явдлууд дээр өөрөө хариу тайлбар өгсөн нэгэн бичлэгийг хийсэн юм бэлээ. За үүнийг нь болохоор би Илч цэгийн минээс харсан байхгүй. За яг энэ яриан дээрээ юу гэж ярьдаг вэ гэхээр хүн болгоны одоо 20 нас өөр, 30 нас өөр бүгдээр ингээд 20 шгэ харагдах ямар ч боломжгүй. За үүнээс гадна би өөрөө ингэж сайн дурын ажил те сайн дурын одоо үйлс хийгээд явдаг. Гэхдээ би попрох дургу учраас тэр болгоныгоо ил хилээд зарлаад бас явдгуумаа гэдэг байдлаар тэр бичлэгийг хийсэн байгаа байхгүй юу? 17 настай үе, 34 настай үе хоёрын царай яг адилхан байх боломжтой юу? Боломжгүй. Би ийм байсан, би баг хөөрхөн байсан, би баян байсан, чи ийм хайчин байсан, дандаа байсан гэдэг үгэн дээр амьдарцгаах юм. Яг үндэ бидэрт өнгөрсөн гэж байхгүй, ирээдүйч гэж байхгүй яг одоо л байгаа.
хэн байсан нь чухал биш, хэн байх нь чухлаа. За тийм миний хувьд бол нийгмийн одоо сайн сайхны төлөө дуурдаггүй, чи ард түмний төлөө юу ч хийдгүй гэж та маш их одоо бас одоо алууллаа. Тэгээд миний хувьд бол сайн сайхан нийгмийн сайн сайхны төлөө чимээгүй маш олон удаа юм хийж байсан. Би чимээтэй хийж үзээгүй. Тад тийм нэг попродих үнэхээр тийм сонирхол байдгүй маа. Тэгээд одоо болчихоо. Наадах чинь ямар нэгэн улс төрийн зохион байгуулалттай сэвэ байна. Одоо зүгээр болчихоо. Гэрийн араас дуужин их шиг далай яг ямар байгууллагт яаж тусламж одоо хандив үйлчлэг үзүүлж ирсэн гэдгээ өөрөөс шеэрлсэн байлээ л дээ. За эхнийх нь гэх юм бол энэ их нэрэн эмэгтэйчүүдийн үндэсний төвийн их барих эмэгтэйчүүдийн эмнэлэг гэд одоо энэ фэйсбુક дээр орсон нэгэн талархал байгаа. За энэ талархал дээр эрхэм хүндэт дуучин их шиг далай танд нэрэн сонсголын скрининг нь хөгжлийн бэрхшээлээс урьдчилан сэргийлэх чухал алхам бөгөөд үүнд үнэтэй хувь нэмэр оруулан нэрэн сонсгол шалгах аппаратыг хандивлан эмэгтэйчүүдийн үндэсний төвийн их барих эмэгтэйчүүдийн эмнэлгийн үйл ажиллагааг дэмжин ажиллаж ирсэнд гүн талархал илэрхийлж эрүүл энх аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё гэд одоо ийм зургийг бас оруулсан байгаа. Тэгээд үүнийг нь их шиг далай шеэрлсэн байсан. За үүнээс гадна яг энэ постыг нь мөнх далайч гэсэн юм шеэрлсэн байсан. За дараагийнх нь гэх юм бол энэ Бацэнгэл гэдэг хүний оруулсан нэгэн пост байна. Дуучин их шиг далайг гүтгэж харлуулж байгаад маш их харамсаж байна. Дуучин охин маань наадмын өмнөхөн ирж 50 сая төгрөгийн үнд бүх энэний шаардлагатай аппаратыг бэлгэлсэн юм а. Чимээгүй хүн буян үлдэж явдаг шиг далайдаа маш их баярлаа. Хүний амнаас хорон бүрд яригдаж байдаг энэ салбарт бидэнтэй хамт байсанд баярлаа. Эрүүл энх сайн сайхныг хүсэн өрөөё гэдэг бас ийм пост явж ирсэн. Үүнтэй холбоотой дараагийн яригдах зүйл гэх юм бол одоо Монгол үндэсний дээл хуцыг уралдаг өв брендийн нүүр царайгаар дуучин их шиг далай одоо байдгийн байна. Тэгээд яг эдгээр өдрүүдэд дуучин их шиг далайгийн зураг авалтын зургуудыг оруулсан байгаа хгүй. За тэгсэн чинь нөгөө хүмүүс маш их дайралтай яг тэр пост нэр нь хаахаа дараал, ингрээ дараал. За тэнгүүтээ одоо ингээд өв гэдэг брендийг өөрийг ингээд cancel хийя. Ийм хүнийг дэмжээ зургийг оруулаад байдаг. Энэ брэнд бол арай биш. Одоо бүгдээр энэ өв брэндээс бүр ингээд татгалцъя гэх мэтчлэн хүмүүс тэр постуудын доор яг тиймэрхүү байдлаар сэтгэл битсэн гэдэг нь бас харагдчихсан. За тэгээд түүнтэй холбоотой хамгийн сүүл яригдах зүйл гэх юм бол одоо нүг Екатерина онлайн шоп гэд байдаг шүү дээ. Тэгээд хүмүүс энэ мэдгүй зүйлээ асуух гэдэг групп дээр яг энэ Екатерина болон их шиг далай хоёрын зургийг тавингуудаа энэ хоёр төрсөн гिच дүүсүү гэдэг пост явж байгаа байхгүй. Би бас урд нь нэг хоорондоо адилхан царайтай олонний танилуд гээд нэг бичлэг хийж ирсэн шүү дээ. Яг тэр бичлэг дээрээ би дуучин их шиг далай болон Екатерина онлайн шопын админ хоёрыг бол оруулж ирсэн. Тэгээд надаач гэсэн энэ хоёр хүн бол ер нь л төстэй адилхан харагддаг. Тэгсэн чинь бас яг ингэж одоо энэ групп дээр бас оруулсан гэдэг нь бол харагдчихсан. За тэгээд та хэд маань яг энэ дуучин их шиг далайтай холбоотой мэдээлэлд юу гэж бодож байгаа вэ гэдгийг манайхан комент хэсэгт бичээрэй. Одоо бүгдээрээ дараагийн ярих сэдв рүү орцгоё. За энэ сэдв нь rapper Don Dior буюу мөнх тулга гэр бүлийн хүчирхийлэл үүлдэжээ гэдэг одоо мэдээлэл байгаа. За үүнийг нь түүний эхнэр өөрийнхөө Instagram хаяа дээр яг story байдлаар гарч ирж дуурайд энэ нь бол маш олон хүмүүст хүрээд Facebook дээр, Instagram дээр, Threads дээр одоо бусад хүмүүсийн аккаунтууд дээр ингэж бичигдээд явж байгаа гэдэг нь бол харагдчихсан. За хамгийн ихний story гэх юм бол за мөнх тулга чи хичиж амьдр заяа. Хариуцлага гэж мэдэхгүй ийм юмуд яаж амьдраад байх вэ? Арх хүч гадуур дотор 7 хоногооч явж ирчээд ийм юмыг намайг хүлээн чуурч амьдрна гэж бодоо юу. UK салонд хонож өнжиж ичихгүй өнөөдөр гараад явж исэн байна. Инээдтэй залбин хүн юм а гэдэг сториг оруулсан байгаа хгүй. Тэгээд яг энэ их нэрт нь болохоор тэр энэ мөнх тулахын иймэрхүү одоо бичлэг юмнууд нь хүмүүс ингэ чатаар явуулаад байдаг юм байна. Тэр болгоныг нь оруулаад яг эдгээр зүйлүүдээ ингэж бичсэн байгаа хгүй. Дараагийн стори дээр гэх юм бол яг энэ Don Dior-ийн зургийг оруулангуудаа энэ UK салоны одоо эзэн гэж бол би ойлгоод байгаа. Тэгээд яг энэ эмэгтэйгийн зургийг оруулаад таарсан юмнууд миний амьдралаас зайлж үзээ хоёр архич минь гэдэг сториг оруулсан байгаа байхгүй юу. Дараагийнхаа стори дээр болохоор яг тэр бичлэгийг явуулсан хүний чатныхын хэсгийг одоо ингэж оруулангуудаа зүгээр хашиг гэхэр болдоггүй хахаа. Бүр олигтой ир хүн эхнэр хүүхэдтэй хаягдхуудэ гэдэг одоо сториг оруулсан. За тэнгүүтээ дараагийн сторинууд нь бүр одоо сериосны болж ирсэн. Яагаад гэх юм бол яг өөрт нь гар хүрсэн тий одоо өөрт нь хүчирхийлэл өгүүлсэн тэр зураг юмнуудыг нь оруулангуудаа арх уусан байдалтай дандаа сохтуг гэртээ ирээд би оруулдаггүй охин айн гэд хаалга үүд балбаж агсан тавьж орж ирчээд хүүхдээ айлгаж намайг хүчирхийлж хоолойноос боож цогсон. Тэр үеэс эхлээд би энэ хүний гэртээ ирэхийг зөвшөөрөөгүй гэдэг ийм сториг оруулсан байхгүй. Гэр бүлийн хүчирхийллээр хаан уул дөрөвт олон удаа дуудлага хөгч шүүхээр орсон ч зүгээр өнгөрөөд гарч ирснийхээ дараа гоёроо тас итэл алгадаад яваад өгсөн байдаг юм а. Би энэ хүнийг өмөрөх шалтгаан надад байхгүй гэд
бичсэн маань. За тэгэнгүүтээ дараагийнх нь бүр ингээд нэг бичлэг оруулсан баахгүй. Энэ бичлэг дээр нь болохоор яг ингээд нэг хаалгаа ингээд газ төгжээ тэгээд эмэгтэй хүн ингээд уйлж байгаа сонсогддог. За тэгсэн чинь хаалганы цаанаас болохоор мó payment гэд бас ингээд айгүй аимшигтайгаар ойрлж байгаа эрэгтэй хүний хоолой гардаг байхгүй. 0 рүүгээ хит хит удаа цогтож цагдаа руу дуудлага өгч цагдаагийн албан хаагч нар ирж авч явдаг ийм үеэс эхлээд энэ хүний гэртээ эрхийг хоригдсан би ийм юмыг төвчж чадахгүй цугтаасан тулдаа эрүүл сарвал үлдсэн гэж боддог. Тгийгүй бол юу болохыг мэдэхгүй гэд одоо ингээд яг цугтаагаад угаалгынхаа өрөө рүү орсон гэдгийг одоо ийм сторигоор ингэж гаргаж ирсэн баахгүй. Би зүгээр болоод өнгөрсөн хэрэг даваад гарсан дараагийн алхмаа хийсэн учраас энэ бүхний хэлж байгаа юм а. Ийм зүйлийг төвчж болохгүй учраас өөр хин нэгэнд ийм зүйл болж байвал бүүтс гэж хэлж байгаа юм шүү. Зүгээр нэг архичин амьдралаа аваад явж чадахгүй хаа газараа хонож өнжиж ууж идэж явсан хүн олон байхыг үгүйсэхгүй. Үүний тод жишээ энэ хүн байна гэд бодчих. Би ийм зориггүй хэр хүнтэй байх шаардлага байхгүй юуны төлөө би ийм алхам хийхэд л энэ хүнээс холцсон. Тэгээд дараагийнхаа стори дээр болохоор яг энэ мөнх тулахын бичсэн чатыг нь бас ингээд чатныхын хэсгийг скриншот хийгээд оруулсан байгаа байхгүй. За үүн дээр нь чи намайг мэдэж байгаа чадна гэдгийг би болчи гэрээ хий эсвэл би тэмцээл байна живснээ хүлээмж шөөрнө гэдгсэн чинь эхнэр нь болохоор сайн дураараа имжлүүлээ гэсэн чинь мөнх тулаа тгий гэдэж байгаа байхгүй. За тэгээд зүгээр болчоод л наатаа хэлээ гэдгсэн чинь за гэтэнгүүтээ ингээд нэг жоохон хүүхдийн нэрэ хүүхдийн зургийг олсон байгаа байхгүй. Тэгснэ миний охин шүү бити тэгэрэг гэдэг чатныхын хэсгийг оруулангуудаа өмнө нь ингээд л байж байсан да хөрхий гэдэг байдлаар бас ийм сториг бол оруулсан. Тэгээд яг энэ эхнэрийнх нь яг энэ өдөр оруулсан хамгийн сүүлийн стори нь гэх юм бол миний аав ээж гэдэг хүмүүс байгаа. Намайг ойлгоод таниад үзээгээд зөвшөөрдөггүй байсан. Бид албан ёсны бүртгэлж байхгүй. Хүмүүс гэр бүл найз нөхөд минь хүлээн зөвшөөрдөггүй. Тэдний буруу гэж байхгүй шүү. Би одоо гэр бүлтэйгээ аюулгүй байгаа шүү. Санаа зовлтгүй гэдэг байдлаар ингэж ийм стори хийсэн байхгүй. Гэсэн чинь Don Dior яг энэ болгоны хариуд нэг стори хийсэн. Үүн дээрээ болохоор та нарт хамаагүй юу ч мэдгүй байж дуугүй л бай. Би хагарсан ч дотроо батлах шаардлагагүй асуултуудад хариулахгүй гэдэг ийм сториг гэсэн. Ингээд энэ болгоно сошиал дээр сэвэгдээд маш олон одоо өөр хуудасууд дээр яг энэ саяны скриншотууд бол ороод явж исэн. За тэгээд маргааш нь бол дахиад хэд хэдэн сторинууд бол орсон байгаа. За энэ дээрээ яг ихтер нь болохоор тэр Юки салоны одоо эзэн гэх юм уу тэр эмэгтэйгийн зургийг нь оруулангуудаа энэ мэтийн монгол эгчнэр санаа муутай эхнэр хүүхэдтэй хүнтэй арх ууж ажлын байр салон дээр арх ууж 9 шидийн хүн цуглуулж хоорондоо асуудал үүсгээд юуж болоогүй юм шиг яваад байдаг ухамсарын дороотолтой гэдэг ингээд историк гэсэн баахгүй. За тэгээд одоо энэ хүн л ингээд чат бичсэн юм шүү юм л да. За энэ дэр нь тороо намайг одоо цагдаа арх уусан байна. Хүний нөхөртэй уусан байна гэх юм уу хаашаа би уугаад байгаа мó гэдэг ийм одоо чатыг бичсэн байгаа байхгүй. Тэгээд мөн Юки салоноор ингэж үйлчлүүлж исэн хүмүүсийнх нь одоо рилнийхэн зургийг гэх юм уу да тий авч оруулангуудаа та нарын хөвтөж байгаа орон дээр архитаад байж байгаа ийм халтар газар очиж охирвдоо. Тэн октоодуудад үнгүү хийж бичлэг хийж тэрвэрээ нэг мөнгө олдог газар юм шиг байгаа гоо сайханд чанарч хоошуу октоо гэдэг ийм сториг бас хийсэн байхгүй. Энэхүү сэдвтэй холбоотой дараагийн яригдах зүйл гэх юм бол бас л яг Don Dior-ын одоо өөр эмэгтэйтэй хамт ахуулсан зураг бичлэг юмнууд нь их нэрт нь очсон юм байна. Тэгээл ер нь л ингээд өөр эмэгтэйчүүдтэй уулзаад ингээд явж идэг юм байна гэдэг байдлаар бас нэгэн сториг бол оруулсан байгаа. Тэгээд эцэст нь цагдаагийн ерхий газрын хэвлэл мэдээллийн газраас яг юм албан ёсны нэгэн пост орсон байгаа. За энэ дээр юу гэсэн бэ гэхээр тодруулга гэтэнгүүтээ өнөөдөр буюу 2026 оны 7 сарын 22-нд захин орчинд дуучин Don Dior буюу эмийн гэр бүлийн хүчирхийлэл үйлдсэн болох нь ил боллогийнхаа агуулгатай мэдээлэл нийтлэгцэн. Дээр хүлтэл нь энэ оны 4-р сард болж уг зөрчилтэй холбогдуулан цагдаагийн байгууллагаас иргэн эмд зөрчлийн тухай хуульд зааснаар шийтгэл оногдуулсан байна. Гэтэнгүүтээ эрүүгийн хуулийн 11-ийн 7-р зөвлөлд гэр бүлийн хамаарал бүхий харилцаатай хүнийг байнга зодсон, харгас хэрцгий харьцсан, тогшин авирлсан, дарчлаасан, тэтгэвэр тэтгэмж, хуваарт болон дундын эд хөрөнгөө эзэмших, ашиглах, захиран зарцуулах эрхэд халдсан бол 6 сараас 1 жил хүртэлх хугацаагаар зорчих эрхийг хязгаарлах, эсвэл 6 сараас 1 жил хүртэлх хугацаагаар хорих ял шийтгэнэ гэж заасан байдгаа гэдэг ийм постыг оруулсан байсан. Энэ сэдвтэй холбоотой хамгийн сүүл яригдах зүйл гэх юм бол ангуучийн оруулсан нэгэн стори байсан юм байна. Тэгэд энэ стори дээрээ яг дуучин рэпер Don Dior зориулсан одоо үг юм уу эсвэл өөр юу нь л ерөнхийд нь ингэж хэлж байгаа юм уу гэдэг нь тодорхойгүй. Тэгээд үүнийг тод мэдээцэг юмэн дээр оруулсан байсан байхгүй. За үүн дээр ангууч яг юу гэж ярьдаг вэ гэхэлэр нэг л их харт тамхи хэрэглээж хорондоо ороод гарч ирээд за тэгээд үүнийг нэг юм буруу зүйл хийсэн гэж боддоггүй те. Үүнийг ийм кул байгаа юм шиг мэдэрдэг, тэргээрээ өнгөрдөг ийм үе ингэж гараад ирчихжээ. Өмнөөс нь бүр ингэж ичж ийна гэдэг байдлаар яг энэ бичлэгээ хийсэн байгаа байхгүй. Одоо ер нь хүмүүс яг
хүүхэн мөнгө машин зүгээр хар тамхиг зүгээр үнэн шүтэж амьдраад байгаа юм байна тий. Тэрийгээ бүр үнэн кул гэж боддог. Тамхаар бараг шоронд орсноо тэрийг гавья олцсон юм шиг шааж байгаа. Сүүлд нэг лайв үзсэн нэрээ үнэхээр иччихэна. Зүгээр л юм үзээгүй бүр тэнэг бацаанууд. Зүгээр бид нэр харууд биш шүү дээ. Бид нэр өөр гарал үүсэлтэй, өөр тогтолцоотой, өөр нийгмийн цөөхөн ард иргэдтэй улс гэдэг нэрээ мартаарай. Бүгдээрээ дараагийн ярих сэдв рүү орцгоё. За энэ сэдв нь Монгол 2 ютубертэй холбоотой буюу нэг нь болохоор ютубер бэлгүн нөгөөх нь Залбоо ТV-тэй холбоотой мэдээлэл байгаа. Гэхдээ одоо яригдах сэдв маань бүр аль жилийн өмнө болж исэн байхгүй. 2025 оны 3 сард болж исэн. Би бас яг тухайн үедээ хэрэгт орлоод гэх юм да тий. Яг юу болоод байгаа юм бэ гэл аль альных нь бичлэгийг үзчихсэн. Тэгээд яагаад би одоо энэ талаар ярих байгаа вэ гэхэлэр энэ ютубер бэлгүн гэдэг залуу яг Facebook дээрээ энэ талаарх бичлэгээ дахиж гаргаж ирээд дахиад яг одоо энэ талаар пост оруулаад яваад байгаа. Тийм болохоор нь яг энэ сэдвийн талаар яг юу болж ирсэн, яасан, ийсэн гэдэг талаар та нартай мэдээлэл хүргэе гэж бодлоо. Түүн түрүүнд энэ хоёр хүнтэй холбоотой жижигхэн мэдээлэл хүрэхэд Залбоо ТV Солонгост байдаг, бэлгүн гэдэг залуу болохоор Японд байдаг. Тэгэд энэ хоёр хоёулаа христийн шашинтай ийм хоёр хүн байгаа байхгүй. Тэгээд би одоо ярих байгаа зүйлээ аль альных нь бичлэгийг үзээд одоо өөрийнхөө ойлгосноор товчлоод бичсэн байгаа. За тэгээд энэ бичснээ та нартай зөвөр уншаад хүрэх гэж бодож байна. Гэхдээ би яг одоо өөрийнхөө ойлгосноор тэг хамгийн гол зүйл нь энэ байж болох юм а гэж бичсэн зүйлээ л та нартай хүргэж байгаа шүү. Тэрнээс яг энэ хоёр хүний ярьсан яриа бол бүр энэс урт бүр илүү дэлгэрэнгүй зүйлүүд бол байгаа шүү дээ. Тэгээд та хэд мань үзхийг хүсэх юм бол өөрсдийнх нь сувг руу бас ороод үзээрэй. Аль альных нь бичлэг бол нэг их урт биш. Аль аль нь нэг 10 минут урттай бичлэгүүд байдаг байхгүй. За хамгийн эхлээд бэлгүн 2025 оны 3 сарын 28-нд яг Залбоо ТV-ийн зургийг тавьж агаад Залбоо ТV-тэй холбоотой нэгэн бичлэгийг оруулсан. За энэ бичлэг дээрээ би өөрөө Залбоо ТV-ийн үзэгчээ түүний гэрээ танилцуулдаг бичлэгийг үзэж байгаад Библи хараад би өөрөө бас итгэвч болохоор Залбоо ТV-г буцаад сүм цуглаандаа яваад гайгүй байгаа юм байна гэж бодож байгаад саяхан нэг муу мэдээ сонссон буюу одоо шашны буруу урсгалыг сурталчлаад явахыг нь харсан гэж бол ярьдаг. За тэгээд бүр тэрээр анхны үр жимсүүд гээд YouTube сувг нээгээд энэ гаж урсгалаа яриад явдаг юм байлээ. Одоогоор яг энэ YouTube сувг дээр нь 4 бичлэг орсон байгаа. Тэгээд би өөрөө энэ 4 бичлэгийн дөрвөлнг ингээд үзсэн гэдгээ тайлбарладаг байхгүй. Тэр 4 бичлэг дээр яг ямар хөө зүйлүүдийг ярьдаг вэ гэх юм бол одоогийн байгаа сүм чуулганыг өгөөсгдөг гингүүтээ хүн үхээд сэрвэл 100% диваачин сэрнэ гэж одоо итгэдэг номлодог гинэ. Гэтээ Залбоо ТV өөрөө болохоор үүнд яг итгэхгүй байгаа. Гэтээ би өөрөө итгэхийг хүсэж байгаа гэж ярьж байна лээ гэдэг байдлаар ярьсан байсан. Тэгээд бэлгүүн бичлэгнийхаа төгсгөлд Залбоо ТV өөрөө энийгээ үзээд хараад явахгүй яагаад заавал ингэж хүмүүст сурталчлаад байгаа юм болоо гэдэг талаар ярингуудаа за Залбоо ТV-гийн харц бол сүлд нэг л өөр харагдаад байсан. Би түүнийг амиа хорлцоход яг гэж бодож байгаа, айж байгаа, ойр тойрных нь байх юм бол Залбоо ТV ахт ингэж хилээд өгөөрэй, гайгүй юу гэд асуугаад өгөөрэй, Залбоо ТV ах руу холбогдоорой гэдэг одоо тиймэрхүү зүйлүүдийг хэлдэг байхгүй юу. Гэсэн чинь энэ бичлэг нь орсноос 1 хоногийн дараа буюу 2025 оны 3 сарын 29-ний өдөр Залбоо ТV өөрийнхөө YouTube сувг дээр хариу болгож бас нэгэн бичлэгийг хийсэн байгаа. За энэ бичлэг дээрээ болохоор баахан хүмүүсээс ингээд санаа зовсон чат ирээд би бүр гайхлаа. Чи зүгээр үү? Чи амиа хорлох гэдэг юм уу? Чи шашны гаж буруу урсгал руу орсон юм уу гэд баахан хүмүүс бичээд яасан болоо гэд гайхсан чинь 80 хэдэн мянган subscribesтэй залуу миний талаар ингэж ярьсан юм байна. Тэгээд бас ингэж шууд ингэж ярьж болохгүй шүү. Яа гэх юм бол би өөрөө хэрвээ те ийм сувгтай биш, би өөрөө ийм бичлэг хийдэг хүн биш байсан бол шууд хүмүүст буруу ойлголт өгөхөр зүйлийг ярьсан байлээ шүү гэдэг байдлаар энэ бичлэгийг хэлдэг байхгүй. За тэгэнгүүтээ худал мэдээлэл бол үнэхээр амраа. Энэ бичлэгийг үзсэн хүн намайг гаж урсгалд ороод амиа хорлох гэж байгаа юм байна гэд шууд тэгж ойлгож болохоор байгаа байхгүй юу. Гэт тэгэнгүүтээ Залбоо ТV яг тэр бэлгүүний ярьсан ярианууд дээр нэлээд хариу өгч те одоо тайлбар байдлаар яг энэ хүү бичлэг хийсэн байсан. Одоо жишээлбэл яг бэлгүү нөгөө нэг Залбоо ТV-гийн нүдэн ингээд нэг сонио харагдаад байсан гэдгсэн шүү дээ те. За тэгсэн чинь Залбоо ТV үүн дээр нь болохоор би яг хэдэн шүн ингээд нойргүй явцсан юм аа. За тийм болохоор нүд ингээд жартаасан байж маадгүй гэдэг байдлаар
жишээлбэл ингэж хариу өгсөн байгаа байхгүй. За тэгэнгүүтээ энэ бичлэг дээр хандлт авахгүй ч хийгээгүй гэж яриад байна. Яг үндэ хандлтын төлөө энэ бичлэгээ хийсэн байгаа байхгүй юу да. Үнэхээр надад санаа зовсон бол те над руу өөрөө чаатчээд өөрөө над руу холбогдоод залбаа хата гайгүй юу залбаа хата яаж нэ гэж бичиж болохоор байсан. Гэтэл тэгээгүй энэ нь угаасаа л юм хандлт авах зорилготой ийм бичлэг бол ингэж хийсэн байсан. Тэгээд үүнийг нь ч бас би ойлгож байна. Би анх өөрөө YouTube суугаа ингээд эхлээд явж байхдаа бол яг л ингэж хандлт авах гал бичлэг хийдэг байсан. Энийг нас ойлгож байгаа гэж хэлсэн байсан. Яагаад тэр анхны өөр жимсүүд гэдэг YouTube суугаа нээсэн бэ гэхлээр Золбоо ТV руу нэлээд олон хүмүүсээс юм чат өчдөг гинэ. Манай энэ ингэчлээ, тэр тэгчлээ. Тэгээ та одоо яг энэ одоо Христийн шашныхаа талаар ингэж яриад өгөөч ээ, бичлэг дээрээ яриад өгч болох уу гэх мэтчлэн хүмүүсээс ингэж олон чат очдөг гэж байгаа хгүй. А гэхдээ ерөөсөө энэ шашны талаар тий өөрийнхөө итгэдэг шашныхаа талаар ч гэсэндээ өөрийнхөө үндсэн сувг дээр бол ярихгүй. Тийм болохоор яг тэр хүмүүст зориулаад тусдаа сувг нээгээд яг үнэн зөв мэдээллийг өгөх зорилгоор тий яг Христийн талаар мэдээллийг өгөх зорилгоор тэр сувгаа бол нээсэн байдаг юм аа. Тэгэд цаашдаа ч гэсэндээ яг энэ үндсэн сувг дээрээ ерөөсөө шашны талаар ярихгүй харин тэр сувг дээр ингээд яриад явна гэдэг байдлаар хариу тайлбар өгсөн байгаа байхгүй. Гэсэн чинь бэлгүүн дахиад Золбоо ТV-ийн талаар буюу яг Золбоо ТV-ийн одоо Христийн шашны тэр урсгал нь яагаад шашны гаж урсгал юм бэ гэдэг байдлаар дахин нэг бичлэг хийсэн байсан байхгүй. Үүн дээрээ бол яг хоёр одоо түүхийг ярьдаг. За эхний түүх нь 1987 оны 8 сарын 29-нд гар урлалын үйлдвэрт 32 хүний амиа хорсон хэрэгтэй холбоотой зүйл гэж бол ярьдаг. За энэ хэргийг судлавал компани нэрээр гаж урсгалын шашин явуулдаг байсан компани ажилчид гих хүмүүс энэ гаж урсгалын дэмжигчид гишүүд нь байсан. Гишүүд нь бол заавал өргөл болгож их хэмжээний одоо мөнгө төгрөг тэр одоо компани гэдэг нэртэй тэр газараа бол ингэж өгдөг байсан гэдэг талаар ярьдаг. Тэгээд хүн нас барахыг бурхны ивэл өрөөлөөр деважин руу явсан гэж үздэг байсан гэдэг талаар нь бол ярьдаг. Хоёр дахь түүх дээрээ авралын сект гэдэг зүйлийг ярьдаг. За энэ авралын сектийг үүсгэн байгуулагч гэдэг хүний дүүгийнх нь хүүхдийнх нь нөхөр нь Пак Жион буюу одоо Солонгостой маш алдартай дуучин, продюсер, жүжигчин хүн байдаг шүү дээ. Dream High гэдэг одоо кино бол Монголд маш вайрал болж ирсэн шүү дээ. Dream High киноны бас жүжигчин гэдгээр нь манай монголчууд маань маш сайн мэддэг. За тэгээд яг энэ хүн нь Золбоо ТV-ийн анхны үр жимснүүд дээрээ ярьдаг энэ гаж урсгалын тэргүүн гэдэг байдлаар бэлгүүн ярьдаг байхгүй. Тэгээд би бол Золбоо ТV-ийн яг энэ Пак Жион гэдэг энэ хүний талаар ярьж исэн энэ хүний ярьдаг зүйлүүдийг нь орчуулж хүргэж байсныг нь бол мэднэ. Гэхдээ яг өөрийнхөө сувг дээр гэж юм биш үү манайхаа. Одоо бодвол нөгөө нэг анхны үр жимсүүд гэдэг сувг дээр оруулсан байсныг нь бол харж исэн. Тэгээд бэлгүүн яг энэ хүнийг бол тэр авралын сект гэдэг шашны буруу гаж урсгалыг одоо үүсгэн байгуулагч хүний ийм хамаатан хүн учраас энэ бол ингээд шашны гаж буруу урсгал юм а гэдэг байдлаар тэр бичлэг дээрээ тайлбарсан байгаа байхгүй. Бэлгүүний хоёр дахь бичлэг дээрээ бас ярдэ нэлээд одоо сериусны зүйлх юм бол энэ авралын сект гэд байгаад тэр Пак Жион бол өөрөө угаасаа явдаг байсан, өөрөө тэнд байдаг одоо гишүүн байсан гэдгээ ил тодор хийлдэгэ. Тэгээд Солонгост 2004 онд гэлүүдээ те нэг том усан онгоц живэд за тэнд байсан 300-аад хүн бол нас орсон. Тэгээд тэнд явж исэн хүмүүсийг авралын сектийн ийм өргөл барьц болгож одоо өгчээсэн гэдэг талаараас яригддаг гэж энэ бичлэг дээр ярьдаг байхгүй. Гэхдээ миний санаж байгаагаар Золбоо ТV-ийн болсон явдал ярьж өгье гэдэг бичлгүүд дээр яг тэр түрүүний хэлсэндээ 32 хүн ингээд нэг дор амиа хорсон байдалтай олцсон. За тэнгуүдээ тэр хөлөг онгоц живэд 300-аад хүн нас орсон. За тэр дундаа дийлийнх нь хүүхдүүд байсан гэдэг тэр энэ түүхийг би яг Золбоо ТV-ийн бичлэгнээс сонсчихсан санагдаад байгаа байхгүй. Тэгсэн чинь бэлгүүн энэ хоёрыг хоёуланг ингээ ярангуудаа энэ бол тэр Золбоо ТV-ийн байгаа шашны гаж урсгалд байдаг хүмүүсээ гэж тайлбарлаад байгаа байхгүй. Би яг жоохон тойруулаад өөрийнхөө ойлгосноор ярьж байгаа гэдгийг таад маань ойлгоорой. Хэрвээ бүр үзхийг хүсвэл аллынх нь бичлэг отооч гэсэн YouTube сувгууд дээр нь бол байрч илээ шүү. Тэгээд хамгийн гол нь бэлгүүн яагаад одоо Золбоо ТV-ийн талаар дахиж яриад гарч ирээд байгаа юм бэ гэдэг асуултын тэмдэг гарч ирж байгаа шүү дээ. Энэ болгон ч 2025 оныхоо 3 сард айл нь яриад одоо ингээд энэ сэдв чи хаагдаагүй юм уу гэдэг асуулт бол гарч ирж байгаа. За тэгсэн чинь сүүлд түвшгийн подкастэнд Золбоо ТV орсон юм байна. За яг тэр хэсэгтээ болохоор Золбоо ТV шашныхаа талаар ингээд маш багахан тэгээ нэг 2 минут ярьсан байгаа байхгүй. За яг энийг нь бэлгүүн өөрөө ингээд таслаад
өөрийнхөө Facebook хуудаснаа оруулангуудаа YouTube бүр төшгийн подкастэнд Золбоо ТV шашны гаж урсгалаа тайлбарлаж байна. Жич би хүнийг худал гүтгдэггүй ба та бүхэн дагагчийн тоо нэр хүнд мөнгө царай төрөх харахгүйгээр зөв дүгнэлт хийгээсэй гэж хүсэж байна гэдэг байдлаар яг энэ пост ингэж оруулсан байгаа байхгүй. За тэгэнгүүтээ яг өөрийнхөө тэр жилийн өмнө хийж исэн тэр яг сүүлийн нөгөө 2 түүх ярьсан гэдгсэн шүү дээ. Тэр бичлэгээ Facebook хуудаснаа бас яг оруулсан байсан. За ингэж оруулахдаа Золбоо ТV шашны гаж урсгал хүмүүст сурталчилж байна. Жич энэхүү бичлэгийг жил хагасын өмнө хийж байсан бөгөөд Солонгост байгаа гаж урсгалыг монгол хүмүүст тусгай сувг нэм байран сурталчлах нь буруу гэж бодож байна. Энэ одоо явж байгаа хануугийн хэрэгээс ч амар зүйлээ. Та бүхэн хүний харагдах байдал дагагчийн доо нэр хүнд зэрэгээр дүгнэлгүй зөв зүйтэй дүгнэлт хийж ийм хүмүүсийг cancel хийдэг байгаасаа гэж хүсэж байна гэдэг ийм байдлаар энэ бичлэгээ ингэж оруулсан байгаа байхгүй. Тэгээд яг энийг нь Facebook дээр 165 мянган хүн үзчихсэн байсан. Тэгээд Золбоо ТV-ийн хувьд гэх юм бол одоо яг үүн дээр нь пост ч юм уу, бичлэг ч юм уу ямар нэгэн хариу юм хийсэн юм байхгүй. Яг иймэрхүү зүйлүүд бол болоод байгаа. Тэгээд та хэд маань үүн дээр юу гэж бодож байгаа вэ гэдгийг манайхан комент хэсэгт бичээрэй. Одоо манайхан сүүлийн 3 яригдах сэдв үлдсэн байна. Гэхдээ гуруула жижигэн одоо сонин сайхан ховж өгöd байгаа. За энэ 3-ын маань эхнийх нь гэх юм бол улсын хурлын гишүүн Цэнгүүн найз залуутай болоод найз залуутай болохдоо бүр сошиалэр зураг нь бол явсан байгаа. За гэхдээ үүнийгээ өөрсдийнхөө одоо Facebook хуудаснаа ч юм уу оруулаагүй, сайтууд дээр ч гэсэн оруулаагүй, комедиан Амаржингийн оруулсан пост байгаа. За энэ постод 7 сарын 11-ний өдөр буюу яг баяр наадмын үеэр ороод сайхан надаарэ гэдэг одоо тайлбартаагаар орсон. За тэгээд энэ постныхоо доор Амарчин бас нэг комент өгсөн. За ингэтэй болохоро би буюу Цэнгүүний найз залуу гингүүтэй бүр манай намын гишүүн байвал яах вэ гэдэг байдлаар энэ комент бичсэн. Тэгэд энэ постууд нь орсон чинь мэдээж хэрэг сайтууд дээр ч гэсэн яг энэ талаарх мэдээлэлүүд бол орсон. За одоо жишээлбэл энэ Зиндаци гимэн дээр улсын хурлын гишүүн Цэнгүүн найз залуугийн хамт гэдэнгүүтээ түүний найз залуу улсын хурлын дарга Пямп цогтын хүү билээ гэдэг мэдээлэл бол гарч ирсэн. За тэгээд би яг энэ улсын хурлын дарга Пямп цогт болон түүний хүүтэй холбоотой мэдээлэл интернет дээр хайгаад үзсэн ч ерөөсөө мэдээлэл гарч ирэхгүй байлээ. Гарч ирсэн мэдээлэл нь гэх юм бол яг улсын хурлын дарга Пямп цогт нь 3 одоо хүүтэй. За 3 хүүгийнх нь том нь бэлгүүн гэд одоо энэ Цэнгүүн гишүүний найз залуу. За тэгээд доороо 2 дүүтэй. Тэгээд 2 дүү нь ихэр гэдэг ийм л мэдээлэл гарч ирсэн. Өөр ямар ч мэдээлэл бол интернетээс олоогүй. Тэгэд энэ сэдвтэй холбоотой бас нэг яригдах зүйл гэх юм бол Цэнгүүн гишүүний төрсөн өдөр 6 сарын 4-нд болдго юм байна. За тэгсэн чинь яг төрсөн өдрөөр нь одоо түүний хадам ав гэсэн үг шүү дээ. Пямп цогт гишүүн одоо улсын хурлын гишүүн Цэнгүүндээ төрсөн өдрийн минь төргийе гэдэг тийм бичлэг нь бол явж исэн. 3 сарын 4-ний өдөр улсын хурлын гишүүн Саруул сайхны Цэнгүүн төрсөн байна. Улсын хурлын гишүүн Саруул сайхны Цэнгүүнд төрсөн өдрийн минь төрөж Монгол төрийн эрхэм түвшээ ард түмний элч болсон танд олон таны гэр бүлд улсын хурлын нийт гишүүдийнхээ нэрийн өмнөөс эрүүлэнх аз жаргал сайн сайхан мөхний хүсээрөөё. Ингээд хөөрхөн Цэнгүүн гишүүн маань найз залуутай болжээ. Тэгээд найз залуу дундаа бүр улс төртэй холбоотой хүнтэй үерхсэн гэдэг ийм мэдээлэл бол явж исэн. За дараагийн яригдах сэдэв маань заавал унших ёстой нэг хэдэн постууд байгаа. За эхнийх нь гэх юм бол Турхан баярын уурхай хануугийн порно гэж байх зур АИ 92 бензин 250 төгрөгөөр халаалт метр квадрат тутамд 25 төгрөгөөр ус метр куб тутамд 82 төгрөгөөр цэвэр ус метр куб тутамд 660 төгрөгөөр ус метр куб тутамд 750 төгрөгөөр тус нэмэгдэжээ гэдэг ийм пост явж исэн. Тэгэд үүнийг болохоор Мими Монголиа гэдэг одоо Facebook хуудасна оруулсан байхгүй. За дараагийнх нь болохоор гэрэл тод загтаа гэдэг хүний оруулсан пост байна. За үүн дээр 8 дугаар сарын 1-ээс автозам ашигласны төлбөр 10 дахин нэмэгдэхийг дэмжих үү гэдэг ийм мэдээлэл бас явж байна. Тэгэхээр автозам ашигласны төлбөр 10 дахин нэмэгдэх бас ийм мэдээлэл явж байгаа юм байна. Дараагийн мэдээ гэх юм бол хүмүүсийн ам яриа байгаа. Тэрний үе гэхэлэр гадуур шатхууны хомсдол байгаад байна гэдэг мэдээлэл байгаа. Одоо миний таньдаг хав ойрын хүмүүс маань хөдөө явъя гэд хөдөө явчихдаггүй. Яа гэх юм бол одоо шатхуунгүй болоод тагттай шатхууны юм хомсдолтой үед тэнд очиод бас гацчих үйдэж гэдэг юм уу. Тэ одоо шатхууны хомсдолтой байна. Тийм болохоор хөдөө явчихдаггүй байна гэдэг хүмүүс маш их байна. Тэгэхээр Монгол шатхууны асуудал байсаар л байгаад байгаа юм байна гэж харж байгаа. Дараагийн яригдах зүйл маань энэ хичээг төгс гэдэг хүний оруулсан пост байгаа. За энэ пост нь нэлээд олон хүмүүсийн анхаарал хандалтыг аваад бас
хүмүүс маш ихээр дэмжиж санал нийлж исэн гэдэг нь бол хараач исэн. Тэгээд яалтчгүй бичлэг дээрээ ярихгүй байхын аргагүй бас пост байсан. За үүнээрээ анх Монголоос гарснаас хойш 4 жилийн дараа очлоо. Энэ хугацаанд миний анзаарснаар Монголд single mom ихсэн байна, PC ихсэн байна, strip club ихсэн байна, scooter moped ихсэн байна, гудамжны архичид ихсэн байна, барилгачлалт ихсэн байна, бит буюу мөрөдөд тоглоом ихсэн байна, аппликейшны зээл ихсэн байна, юмны үн ихсэн байна гэдэг жаа. За тэнгуүтээ энэ 9 үзэгдэл нь өөр хоорондоо нарийн холбоотой бололтой. Юмны үн өсгөхөөр аппликейшны зээл авна, чөлөөт цагаа өнгөрөөх орчин дутагдaltaй болохоор PC тоглоомын газрууд олширч, ажил нийгмийн стресс их болохоор strip touch клубт очих нэмэгдэж, ажилгүйдэл амьдрал нь утга учиргүй болсноос үүдэж, эдгээр насныхаа дунд архиталт нэмэгдэж, хөдөлмөрлөж олж буй цалин нь амьдрал хүрэхгүй гих зөвхөрлөөс үүдэж, мөрөдөд тоглох тавих энэ мэтчлэн гарсан асуудал нь ганц бие ээжүүдийн тоог нэмж байж магадгүй гэд ийм постыг оруулсан байхгүй. Тэгэд би бол үнэхээр санал нийлж байгаа. За single mom ихсэн гэдэг дээр бас ингээл манай найзуудын найзууд ч гэдэг юм уу та ингээл нөхөр нь мөрөдөд тоглоод нөхөр нь гар хүрээ салсан, тэгэл хүүхэдтэй байж байгаа салсан гэх мэтчлэн ер нь тиймэрхүү зүйлүүд сонсогдож байгаа. Гэхдээ яг бас маш гоё гэр бүлээ авч явж байгаа мундаг залуучууд байгаа. Тэр болоо нэг үүсгэж болохгүй. Бүх хүний амьдрал болохгүй байгаа мó гэвэл бас үгүй. Гэхдээ энэ ихсэн байх магадлалтай гэж бодож байгаа. За PC ихсэн гэж байгаа. За энэ бол үнэхээр үнэн. Тэгээд энэ болохоор яг хүмүүсийн нөгөө нэг стресс гэдгээс илүүтэйгээр одоо нөгөө монголцынхан маш их нөлөөсөн байх гэж бодоод байгаа. Нэг хэсэг яг намайг 10 жил тахад Монголд бол PC маш их байдаг байсан. Манай ангийн хүүхдүүд тараал PC тгүүгээл явдаг те. Тиймэрхүү байдлаар байдаг байсан. Тэгээд нөгөө айл болгон гэртээ суурин компьютертэй болоод тэгээд PC-нүүд ерөнхийдөө бол дампуурч исэн, хаагдчихсан. Гэхдээ яг сүүлд Монголд гарч ирээд хүмүүсийн одоо нөгөө сонирхлыг бүр илүү өдөөсөн гэх юм уу. Гэхдээ үүн дээр бол би PC гэсэн буруу гэж хэлж байгаа бол биш. Тэгээд Монголыг буруутгаж байгаа биш. Хүмүүсийн хамтдаа одоо суудаг, тоглодог сонирхол арай өөр чиглэл рүү болсон юм болоо да. Нөгөө талаасаа бас яг миний сонсноор PC ихсээд хүмүүс их PC-д цагаа өнгөрөөдгөөс улбаалаад архиталт бас багсан гэдэг зүйлийг бас сонссон. Хүмүүс арх ухаасаа илүүтэйгээр одоо бинтгээ ингээд тоглох те цагийг тиймэрхүү байдлаар өнгөрүүлж байгаа гэж бол сонссон. Strip club ихсэн. За энэ бол яг үнэн. Дээр үед одоо хідэнч тайжих одоо юм клуб байдаг байсан тий. Одоо бол бүр нэрээ баг булан эргээл байдаг болцсон гэдэг яриа байдаг шүү дээ. Тэр бас яг үнэн. Хан scooter moped гэж байгаа угаасаа бүр амирх байгаа баг хүн болгон л унаад байгаа. Гудамжны архичад ихсэн гинэ. За үүнийг бас яг байх магадлалтай. За барилгачлалт ихсэн ёо. Энэ бас яг үнэн. Тэгээ би ингээ гайхаад байдгийн. Ингээ бүр барилгаа нэмээд хүмүүс ипотекийн зээл болохгүй, тэ байрны зээл болохгүй, түрээсийн байрнууд маш их байгаа, барилга бариалахын тэ. Үнэхээр тэр нөгөө нэг ипотекийн зээлийг хэдэн жилээ хэдхэн хүмүүсийн тоонд ингээ байна гэд нэг мэдээ явж ирсэн шүү дээ тэ. Тэгэхээр тэр мөнгөтэй хүмүүс нь аваад зүгээр түрээслүүлээд байдаг юм уу? Би бүр ингээ гайхаад идэв шүү дээ нэг. За мөрөдөд тоглоом бол угаасаа монголчууд живсэн гэдэг зүйл бол байгаад байгаа шүү дээ тий. Одоо угаасаа л энэ бит бол Монгол бол үнэхээр амжилттай байгаа. Бүр ойрын хүрээлэлч гэсэн айгуух сонсч ирсэн. Аппликейшны зээл oh my god. Одоо манай гэр бүлч гэсэндээ аппликейшны зээлтэй л энэ тэрийгээ бүр ингээд яг бүтэн даарч чадахгүй тий. Дараал аваал ингээд амьдралынхаа хэрэгцээнд ингээд явж байгаа байхгүй юу? Аппликейшны зээл гэсэн энэ аппликейшны зээлийн үйлчилгээ бүр одоо хөгжөөд байгаа. Бүр маш олон аппликейшны зээлүүд байгаа. За юмны үн ихсэн гэдэг бол бүр үнэхээр үнэн. Яг энэ сэдв дээр хамгийн сүүлд нүгнэт хэлэхэд бол бүр үнэхээр яамаар ч юм битээ те. Одоо би ингээл ангийнхныгаа хардаг байхгүй. Манай ангийнхны яг 50% нь бол Монголдоо ингээд ажиллаж хөдөлмөрлж байна. 50% нь бол гадагшаал явсан байхгүй те. Тэгээ Монголдоо ирэх юм уу, ирэхгүй юм уу? Ер нь айгүй хэцүү. Яагаад залуучууд гадагшаа яваад байгаа гэдэг нь угаасаа ойлгомжтой байгаадтэй те. Нэг их амир сурах гал те. Дэлхийгээ сураад Монголдоо ирж хэрэгжүүлэх гээд яваад байгаа зүйл өрөөсөө байхгүй. Яагаад гэвэл Монгол улсад амьдрахад үнэхээр чанга байна. Бидний авч байгаа цалин хэд байгаа лээ, юмны үн хэд байгаа лээ. Бараг одоо зээлгүй хүн яг үнэндээ Монгол улсад алга. Магадгүй одоо тэр маш том бизнестэй хүмүүс, улс төрд байгаа хүмүүс магадгүй зээлгүй байгаа байх. Түүнээс бол яг арт иргэд бол бүгдээрээ зээлтэй, тэтгэврийн зээлтэй, орон сууцны, машины, аппликейшны, цалингийн бүгд зээлтэй юмтай л амьдарч байна. Зээлнээс яг үнэ зээлийн хоронд л амьдарч байгаа байхгүй. Бас яг энэ сэдвүүдээр ярихад эрүүл мэндийн даатгалын сан бас хоосроод байгаа. Тэгэд энэ бол үнэхээр харамсалтай байгаа зү тэ. Бид нар ингээ
нийгмийн даатгалаа төлж, эрүүл мэндийн даатгалаа хүн өөрөө төлж байгаа, байгуулагч төлж байгаа тий. Гэтэл эрүүл мэндийн даатгалаас бид нэр үйлчлэл авч чадахгүй шүү дээ. Одоо хамрны хаалганд орлоо гэхэд би өөрөө одоо тэр мөнгөг л орох юм билээ яг үнэндээ. Тэгээ тиймэрхүү юм нөхцөл байдалтай байна. Тэгээд үнэхээр бүр яамаар ч юмтэй гэж боддоо шүү дээ. Энэ нууц төрийн нөхцөл байдал бол нэр арай л биш байна гэж бол хардгаа. За одоо манай хаан бүгдээ хамгийн сүүлийн хамгийн баяртай мэдээлэл рүүгээ орж ийн. За энэ нь болохоор Монголын баг тамирчдаас SGX багийн эсрэг Солонгос улсын Seoul Samsung Thunders баг тоглохоор болсон юм билээ. Тэгэд энэ Солонгос улсын багт манай Монголын болц өх маань бол тоглолдог. Тэгэд ийм гайхалтай тоглолт 8 сарын 1-нд Маринад бол болох юм билээ. Тэгэд тасалбар нь болохоор 7 сарын 23 болон 24-ний өдрүүдэд бол зарагдаад дууссан байгаа. Тэгэд яалтчгүй ийм гайхалтай тэгээ хоёр улсын нөхөрсөг тоглолт болох байгаа учраас тасалбар уул нэг 20 цагт орно гэж хэлсэн байхгүй. Тэгсэн чинь 21 цаг жоохон өнгөрөөд яг тасалбар худалдаж авах одоо тэр нөгөө нэг нэгцэн гэх юм уу. Тэгэд манай нөхөр бит хоёр яг хүлээж аваад бол тасалбар авч чадсан. Тэгээ би яг энэ өдрөөс влог хийгээд гоё явъя гэж бол бодоод байгаа. Монгол улсад Монгол баг байгаас гадна одоо Солонгос баг тамирч дунд одоо манай Монголын болц өх маань байгаа штэ тий. Тэгээд би үзэхдээ аль болох тэр Seoul Samsung Thunders багийн өмсгөлийг бол өмсөж үзгээд байгаа. Тэгээд ихчтэй зэгцсэн байгаа. Мэдээч хэрэг Apps-ийн хөгжөөн дэмжигчид маань үзэх байх, Apps-ийн одоо өмсгөлөө өмсөөд үзэх байх гэж бодож байна. Би болохоор яг болц өхийг дэмжиж, болц өхийн багийнх нь өмсгөлийг бас өмсөж үзхийг маш их хүсэж байгаа. Тэгээд миний хувьд болохоор болц өхийг яг Золбоо ТV-гийн дугаарууд дээр тий нэвтрүүлгүүд дээр бол харж ирсэн. Тэгээд ийм мундаг тэгээд айгүй хүмүүжэлтэй боловсон тийм айгүй мундаг залуу байлаа штэ. Тийм болохоор болц өхийг дэмжиж багийнх нь өмсгөлийг өмсөд үзье гэж бодож байгаа. Тэгээд энэ тоглолтын зүгээр нөхөрсөг тоглолт болохоор телевизээр бол засагдахгүй юм шиг үлээ. Тийм болохоор би яг гоё влог хийгээд явъя гэж бодож байгаа. Тэгээд хүмүүс үзсэн ч гэсэн үзээгүй ч гэсэн хамаагүй ямар ч байсан өөртөө тийм гоё дурсамжийг бүтээгээд влог хийгээд явах болно. Та хэд маань хэрвээ тэр тоглолтыг үзэж чадахгүй яана гэж бодож байгаа юм бол миний влогийг хүлээгээд сууж агаарай. Окей. За тэгээд энэ удаагийн бичлэгээ энэ хүргээд дуусгахыг хүрэх хүмүүс минь энэ мэтчлэн бас яг Монголын одоо сонин сайхан сошиал болж байгаа, нийгэмдэр болж байгаа маш олон яригдах сэдвүүд байгаа. Дараагийн бичлэгээ бас тун удахгүй хийн гэж найдаж байна. Одоо жишээлбэл ерөнхийлөгч Хасан Элбэг доош Монгол улсад ирсэн байлээ. За түүнийг тойроод бас нэлээд олон хил ам байна гэдэг юм уу да тий. Яригдах сэдвүүд маань бол дуусгүй байгаа. Тэгээд аль болох бичлэгүүдээ хурдан хийгээд явна гэж бол бодож байна. Тэгээд подкастын маань хувьд гэх юм бол төр жоохон засварлага авд юм уу. Тэгэхгүй болохоор би өөрөө бүх юмдаа ингээд ороод ингээд яваад хахаар нэгдүгээрт ядарч ин хоёрдугаарт бас хүмүүс үзэхгүй байгаад хахаар жоохон ингээд санаа зовоод. Гэтэ миний хувьд яг тэгж хийгээд ахт бол ингээд яг өөрөө жоохон ядархаас биш нэг их асуудал байхгүй. Гэтэ орж байгаа хүмүүсээсээ жоохон санаа зовох тийм асуудал үүсээд байгаа. Тэгээд ер нь л миний подкаст маань мэргэжил сонголттой холбоотой мэдээлэл хүргэдэг тийм подкаст учраас магадгүй 9 сараас хийвэл арай илүү юм болов гэж бодоод ямар ч байсан 9 сар хүртэл засварлага яах вэ гэд өөрөө бас гайхаад эргэлзээд байж байгаа. Тэгэд үүн дээр та хэд маань хэрвээ миний подкастыг үздэг бол санал бодлоо хуваалцаж комент хэсэгт бичээрэй. За тэгээд дараагийн бичлэгээр уулзцай хөрх хүмүүс минь түр баяртай.